Эрхэм үзэгчдээ, халамжаас хөдөлмөрт нэвтрүүлгийн шин дугаар эхэлж байна. Бид Монгол орны өнцөг болон бүрц, Монгол Улсын засгийн газраас хэрэгжүүлж байгаа халамжийн бодлого, хөдөлмөр эрхлэлийг дэмжих бодлого хэрхэн хүндээ хүрч, төрийн албан хаагч, төрийн байгууллагууд түүнийг хэрхэн хэрэгжүүлж байгааг сурвалжилж байгаа юм. Энэ удаагийн дугаараа бид Улаанбаатар хотоос зүүн урагшаа 36 км зайд орших Улаанбаатар хотын алслагдсан 3 дүүргийн хамгийн ойрхон дүүрэг болох Налайх дүүрэг дээрээс та бүхэнд сурвалжлага бэлтгэн хүргэх гэж байна. За Налайх дүүрэгт бол 40 гаруй мянган хүн ам орсон сууж байгаа. 40 гаруй мянган хүн амын орсон сууж байгаа Налайх дүүрэг нь 1950-аад оноос үүх түүхтэй Налайхын уурхайг төшөглөн бий болсон ийм түүхтэй газар. Нийслэлийн 9 дүүргийн нэг Налайх дүүрэг. Засаг захиргааны 7 хороотой. 68.7 мянган га нутаг дэвсгэртэй 36,425 хүн амтай. Тав болон 6-р хороод нь жуулчдыг татдаг байгалийн үзэглэнт газар болох Горхт хэрэглэжийн байгалийн цогцолбор газарт байрладаг. 11,000 гарын өрх айл аж төрж буй тус дүүргийн хүн амын дийлэнхийг хөдөлмөрийн насны залуучууд эзлэж байна. Тус дагуул хотын ерөнхий төлөвлөгөөг 2015 онд баталсан бөгөөд 2030 оны төвшөнд 22,000 өрхийн 77,000 хүн амтай байхаар тооцоолж байна. Зам харгуйн сайжирсан Налайх дүүргийн хөдөлмөр халамжийн үйлчилгээний хилцсэн үйл ажиллагааг өнөөдөр бид сурвалжсан танд үзүүлэх болно. Анхаарлаа хандуулаарай. Хөдөлмөр халамжийн үйлчилгээ гэдэг бол хүний ажил амьдралын сайн сайхны үр нөлөөгөөр нийгмийн сайн сайхныг цогцлох томоохон зорилготой. Төвний төлөө мэрэгсэн баг хамт олон Монгол орны өнцөг болон бүрт төрийн үйлчилгээг иргэд олон нийтэд хүргэн ажиллаж байна. Налайх дүүргийн хөдөлмөр халамжийн үйлчилгээний хилцсийн дарга инх төгстэй бид ажил үргийнхэн сайн сайхан хүнд хэцүүгийн тухай богино боловч ярилцсанаа та бүхэнд хүргэж байна. За сайн мэнд инх төгс дарга. Сайн. За өдрийн мэндийг хүргэе. Бид хөдөлмөр халамжийн үйлчилгээний ерөнхий газрын хамт олонтой хамтраад за Монгол улсын одоо 21 аймаг болон нийслэл Улаанбаатар хотын төвийн 6 болон анслагдсан 3 дүүргийн хөдөлмөр халамжийн үйлчилгээний хилцүүлэн газруудын үйл ажиллагааг сурвалжилж яг тухайн газар дээр нь очиж төрийн бодлого хэрхэн хэрэгжиж байгаа вэ гэдгийг бас сурвалжлах зорилготой явж байна. Налайх дүүргийн хувьд Улаанбаатар хоттой анслагдсан 3 дүүргийн бол хамгийн ойрхон оршиж байгаа. Тэгээ үүнийг бас дагаад нийгмийн эдийн засгийн амьдралын хэв маягийн хувьд бол онцлог байдаг баг. Та Налайх дүүргийн онцлогоос хоёлаа ярилцлага эхлүүлээ. Аслагдсан 3 дүүрэг гэж нэрлэдэг байгаа ч бараг аслагдаагүй дүүрэг, дэрэгдэх Улаанбаатар хотын дэрэгдэх дүүрэг, ер нь хүн амын өсөлт чигсэн Улаанбаатар хотод байгаад нэмэгдэж байгаа. Одоо 40 орчим мянган хүн, 100,000 айл өрхөд нийгэм халамжийн төрийн хүчлэгээ хүргэж явж байгаа тийм. Налайх дүүргээс өглөө өрөөдөө Улаанбаатар хотод очиод ажиллаа хийгээд ирэхээс их байдаг тийм ээ. Тий. Ер нь Налайх дүүргэд ажил хөдөлмөр хийж байгаа хүмүүсийн ер нь дийлэнх нь Улаанбаатар хотод ажилтай хөдөлмөртэй эсвэл хувийн бизнестэй тийм хүмүүс. Ер нь урсгал хөдөлгөөн бол ер нь өндөртэй өглөө оройд өндөртэй ер нь амьдрал ботсон тийм дүүргэдэг. Хэдийгээр Улаанбаатар хотоос 36 км-ийн зайд боловч дид бүтц болон нийтийн тээврийн унаа зохион байгуулалтын хүртээмж бол харьцангуй сайн төлөвшөж гисэн ийм газар байгаа. За Налайх дүүрэгт насны бүтцээр нав бол за хөдөлмөрийн насны залуучуудын үзүүлэлт, ажилгүй иргэдийн үзүүлэлт төр нь ямар хөө байдалтай гэдэг вэ? Энэ анх Налайх дүүрэгт байгуулагдсан энэ Налайхын уурхай гэдэг том уурхай төшөглөнд байгуулагдсан. 90-р оны ихэр уурхай маань хаагдаад та холбоотой ер нь бол ажилгүйдлийн төвшин бусад аймаг орон нутгийн дүүр гэдэг бодвол харьцангуй жоох өндөр байх. Энэ маань төвлөрсөн том үйлдвэр ажхуй нэг жоох бахтай. Энэ хувийн хөвчл үйлчлэгээний салбарууд дээр л ер нь тулгуурсан тийм дүүр учраас ажилгүйдлийн иргэдийн төвшин бусдаас үл хараа жоох өндөр байх гэдэг. Тэгтээ болвол огт ажил байхгүй, ажил олгогч байхгүй гэж бас байхгүй. Улаанбаатар хот руу очиод ажил хийх боломжтой бусад газруудыг бодвол ингээд дэд бүтцэн хөгжсөн өглөө орой дээрх боломжтой юм болохоор ер нь бол зорж хүмүүс их ажилдаг. Энэ Улаанбаатар хотын ойролцоох за одоо чинь Төв аймаг гэдэг юм уу тий? Ойролцоох төвлөрсөн
төв суурин газруудын нэг онцлог яг нөгөө том үйлдвэрүүд нь тэр орон нутгатаа хөгждөгөө зах зээлээ дагаад Улаанбаатар хот руу явчихдаг нэг юм зүйл ажиллагдаж байна. За танаа тэр онцлог үйлс ажил олгогч нарыг дурдвал ямар ажил олгогч нь? За манай тэр тэрэлж 6 дугаар хорооны чинь нөгөө горьх тэрлийн байгууллагын зохицуулалт аяж үйлчлийн бүс. А ерөнхийдөө бол тэнд байгаа аяж үйлчлийн кемпүүд, зочдууд, үйлчлэгээний салбарууд ихэнх нь дилинк нь ажил олгогч нь тэндээс байгаа. А саяхан зүүн бүсийн тавтолгой төвшний үйлдвэрийн зүүн бүсийн үйлдвэр байгуулагдсан. Энд мэн бас нэлээх хүмүүс ажил олгож байгаа. А бас хувийн хөвчлүүдээс их юм бол CU гэдэг хонгорт хүнсний үйлдвэр байгаа. Тэд нар ер нь тэд нар дээр ихэнх гол төлхөө 3 бүлэгт хуваагдна юм да. Тэгэхээр хөдөлмөр халамжийн үйлчлэгээний хилцсэн хамт олон та бүгд бол ажил олгогч нартайгаа бол нэгт хамтарч ажиллаж байгаа юм. Тийм. Ямар арга хэмжээ зохион байгуулж та нар хамтраад? Ажил олгогч нар маань яг бол налах дүүргийнхаа төвд биш. Баг зэрэг зайтай. Одоо CU үйлдвэр чи хонгорт 5-7 төвшний үйлдвэр маань урагшаа чойр явах зам дагуу ч юм уу жоохон аслагдсан байдаг болохоор бид нар ажил зуучлах одоо хөдөлмөрийн биржийг тэр байгууллагуудтай хамтраад одоо ажлын ярилцгын ч юм уу эндээ зохион байгуулдаг. Тогтсон өдрүүдэд зохион байгуулаад зар мэдээлэл хүргэдэг тий. Хуваар ер нь тэгэхээр нөгөө нэг ажил горилогч иргэд маань арай дөхөн бол нөгөө тэнд очиод анкет бүглэх ч юм уу маргааш нь очиж ярилцлаханд орох биш. Тэр хүний нөөцийнх нь менежерүүдэнд манай дээр байрлал суугаад газар дээр нь ажил зуучлаад боломжтой шууд маргаашаас нь ажилд ордог ч юм уу. Тийм юм зохион байгуулдаг. Нутаг орны онцлог, бодит нөхцөл байдал, бизнес эрхлэгч, ажил олгогч нарын хандлага, хөдөлмөрийн насны хүн ам, тэдний идэвх сонирхол, халамжаас хөдөлмөрт шилжих сэтэлтэй залуусын оролдлого, бодит оролцоо гэд олон хүчин зүйлс тэдний ажилд нөлөөтэй. Хэдийгээр нэгдсэн бодлого зорилт өмнөө тавин үндэсний хэмжээнд хэрэгжүүлж буй боловч өөр өөрийн онцлогт тохирсон арга барилаар хөдөлмөр халамжийн үйлчлэгээний хилцсүүд болон газрууд ажил үүргээ зохион байгуулсаар байна. За үргэлжлүүлээд халамжийн бодлого, халамжийн тоон үзүүлэлтийг би бас сонирхож байна. А налах дүүргийн хувьд ер нь яг нь халамжтай холбоотой одоо бусдаас онцлог тоо мэдээ юу вэ? А нийгмийн халамжийн чиглэлийн үйлчлэгээ бол 72 төрлийн үйлчлэгээ байгаа. Тэндээс 70 төрлийн үйлчлэгийг нь манайх бол үйлчлүүлж байна. А ер нь бол халамжийг гавтгаруулсан төр гэдэг янз бүрийн муу нэр хоч зүүлж шүүмжлүүд их өндөр байдаг. А тэгтээ бол яг зорилтод иргэдтэй авах хөстө тэр хувь зурмчинд нийцүүлсэн нийцүүлээд олгож байгаа. А энэ дээр хамгийн их хүмүүсийн анхаарал татдаг нь хүнсний эрх юм бичиг одоо хүнсний талон гэж хүмүүс ярьдаг. Хүнсний эрх юм бичигийн үйлчлэгийн тамрагдж байгаа айл өрх иргэдийн асуудал дээр бид нэр онцгой анхаарал энэ онд бас тэр журам маань шинжлэхтэн батлагдсан. А үүнтэй холбоотой оны ихэнд бид нэр 1200 өрхийн 6000 гарын иргэдэд хүнсний эрхийн бичгийн үйлчлэгийн тамрагддаг байсан бол энэ дээр журам шинжлэхтэн батлагдсан. Бид нар бас онцгой анхаарал тавиад яг тэр хүнсний эрхийн бичгийн үйлчлэгийн тамрагддаг 18-34 насны 300-аад хүнийг бүр онц залуучуудыг онцгойлон одоо ингээд судалгааг нь гаргаад тэднэртэйгээ одоо ажил зуучлах, мэрэгжилгүй хүмүүст мэрэгжил олгох, цаашлаад хөдөлмөрт бэлтгэх, төсөл хөтөлбөрт хамрагдах бүх боломжийн ингээд хамтран зөвлөж одоо байнгын мэдээлэлээр хангаж байгаа тэр 300-аад залуу бол хүнсний эрхийн бичгийн үйлчлэгэнд хамрагдгаа байсан. Одоогийн байдлаар 315 өрхийн 1200 орчим иргэн хүнсний эрхийн бүчлэгийн тамрагдж байна гэдэг чинь 4 дахин бууруулчихсан. А энэ чимээгээр бууруулсан гэдэг маань тэр үйлчлэгээ шууд хасагдсан биш. Тэдийн хэмжээний айл өрхийн орлого нэмэгдэж амжилтгаа дэвшилсэн л гэж бид нар үздэг. Ер нь бол халамжийг олох биш, халамж хүртэгч иргэн биш, татвар төлөгч иргэн болох тийм чиглэл бодлого бариад ажилласан. Ер нь бол Монгол Улсын Засгийн газар манай ямаас зохион байгуулж байгаа энэ нөгөө халамжаас хөдөлмөрт гэдэг бодлого гарах хэмжээг ер нь иргэдэд нийт ойлгуулж ингэж ажиллахад гол анхаарал хандуулсны тэр үр шим нь хүртэж байна. Тэр мянгад өрх амжиргаан дэсэн нийлтэд ингэж харагдана л гэж хэлдэг. Хүнсний эрхийн бичиг түгээснээр
хүмүүсийг хөдөлмөрлөх дур сонирхлын бууруулж яана гэдэг нийгмийн шүүмжлэл гараад байдаг. Та энэ ямар байр суурьтай гэдэг. Хүнсний эрхийн бичгийн үйлчлэгээнд бол зөвхөн тэр бол тийм их хэмжээний мөнгө биш нэг. Аа, хоёрдугаарт нь зөвхөн тэр тодорхой хэмжээний тэр нэг дэмжлэгийг авчаад ер нь зөвхөн ажил хөдөлмөр эрхлэхгүй тий амьдрага дээшлүүлэхгүй зөвхөн тэрийг хараад сууна гэдэг бол бас жоох өрөөсгөл байж магадгүй. Ер нь зорилтод заашгүй шаардлагатай иргэдэл авч байгаа. Хөдөлмөр эрхлэх боломжтой хөдөлмөрийн насных мөртлөө хүнсний эрхийн бичигт хамрагдчихсан найзан залуучууд байгаад байгаа тийм үү? Тэр судалгаанд хамрагдаад үнэхээр зэр үзүүлэлтэй нь хангацхлаэр тэр хүнсний эрхийн бичгээс одоо хасах боломжгүй ингээд өөрт нь өгж байгаа. А гэхдээ тасаа хэллээ 300 гаруй залуучуудыг бол хөдөлмөрт бэлтгээд сургаад нөлөөлөхлөөр тэр залуучууд ажил хийж чадаж болж байна гэж. Ер нь зөв нөлөөлөл зөв арга барилыг аваад хэрэгжүүлээд хүнд нь очиод тулаад ажиллахлаар тэр хүмүүс хэр нээлттэй байна. Өөрчлөлтийг хүлээж авах тал дээр. Ер нь бол халамж авдаг иргэд маань бас зорилттой бүрлэгийн учраас жоохон тентэсээ одоо өөрийнхөө өрхийнхөө ч юм уу байр байдлаас нилээн ичгдсэн бусдаас нэг тийм халамж хүртэгч одоо эмзэг бүлгийн айл өрх гэдгээрээ жоохон сэтгэл зүйн их эмзэг байдаг. Тэгэхээр тэрэн дээр нь болохоор айл болох уян хатан бусдаал ялгарлгүйгээр тэгш хандаад ирэхээр тэр хүмүүс тэр боломж нь байна гэхэ тэр хумигдмал одоо жишээ нь мэдээл авах гэж ажил хайх гэж энэ манай дээр зорж ирэхгүй зөвхөн тэр байдлаасаа ичих магадгүй хорт зуршил хамрагдсан одоо сахтуурал хамааралтай болцсон тийм иргэд голцоо байх гэдэг учраас тэрэнд нь тулж харьцаад өөртөө тэгш хандаад боломжуудыг нээгээд өгөхөр ер нь бол илүү нээлттэй болоо тэр хүн ч гэсэн бидрээс авсан зөвлөгөө мэдээл ажил зуршлынхаа дагуу ажил хөдөлмөр эрхлээд орлого нэмэгдээд тэрхээр хорц зурцлаасаа нэгдүгээр цалах хамт олонтой болох нөлөөл нөгөө бусад мөнгө төгрөг одоо цалин мөнгө хангам халамжийн тэр мөнгө төгрөг гэсэн ойлголтоос илүү бусад нөлөөллүүд давтаад ирэхээр ер нь нүдэнд нь галаасаа амьдралын дэвшлийн ил тоолоод дараа нь тэр ирээд баярлаа гэдэг ч юм уу тэрний найз нөхөд хараг ер нь тэр залуугаас үлгэр дүүрэл аваад эерэг нөлөө үзүүлээд тэр хүмүүсийн амьдрал нь ингээд хүмүүсийн найз нөхдийнхээ дундаас ч юм уу ингээд ажил амьдрал нь дээшлээд явхаар илүү ажиргалтай баяртай хөөртэй болж байгаа гэж мэдрэгддэг тийм. Надад нэг тун таалагдаад байгаа зүйл бол бидний төрийн байгууллагын үйл ажиллагаа гих тийм өнгөцхөн ойлгодог юм байна л. За одоо халамж хөдөлмөрийн үйлчлэгээ гихлээрээ л төрөөс хуваарлсан мөнгийг иргэдэд тарааж идэг. А эсвэл ажилгүй байгаа энд нэг бүртгэлт ажилгүй бүртгэгдсэн хүнийг энд нэг ажлын байр олгохлоор нь хооронд нь уулзуулж өгөөд ингээ явуулдаг гэж л бид нар ойлгодог байснаас үүш энэ дунд нь тэр халамж хүртэж байгаа иргэдийн амжиргааг дээшлүүлэх зорилгоор нөлөөллийн арга хэмжээ зохион байгуулдаг. Энэ ажилгүй байгаа залууд хөдөлмөрт бэлтэхийн тулд сургалт сурталчилгаа зохион байгуулдаг. Одоо юу гэдгийг нийгмийн олон асуудлаас болоод мэдлэг мэдээлэл хомс амьдралынхаа олон асуудалд дарагдаад сурч боловсрохоос одоо хаш тавигдсан тэр хүмүүст боломж олгож тэр алдагдсан боломжийг нь нөхөж өгч бусадтай ижил төвшөнд гаргаж ирэхин төлөө ажиллаж байгаа гэдгийг бид нар олж харах хэрэгтэй байна. Тэр төрийн бодлогыг зөвхөн одоо энэ халамжаас хөдөлмөрт гэдэг хоёрхан үгний цаана асар олон одоо төрлийн сургалтууд асар олон төрлийн дэмжлэг нөлөөллүүд зохион байгуулагдаж байгаа. Үүнийг энэ төрлийн албан хаагчид энэ газар болон хилцүүдэд ажиллаж байгаа мэрэгжилтнүүд өөрсдийнхөө ур чадвар, сэтгэл зүрхээ шингээж тэр хүнд өөрт нь тохирсон онцлог харилцааны арга барилаар харилцаж ингэж ажиллаж байгаа гэдэг бид нараас олж харах хэрэгтэй юм байна л. Тэгэх хаагад олж харагдахгүй байноу гэхэлэр та бүхэн маань өөрсдөө өөрийн ажлын энэ онцлог зүйлсүүдэд их баг ярьдаг юм байна. Энэ одоо магадгүй өдөрцний хүнд ажилдаа дарагдаад одоо пиардах боломж тун таруу байдаг гэж та халамжийн чиглэлд ажиллаж байгаа тэр халамж хүртэж байгаа хүнд хэцүү байдалд байгаа хүмүүстэй харилцаж байгаа ажиллаж байгаа хүмүүсийн нэг ажлын онцлогийг таанад хэлээч их одоо зовлон гоник дундуур төрийн бодлогыг зөв зөвтэй хүнд нь олоод түгэж гинсэн гэсэн юм сэтгэл зүйн бас их төвхтэй орчин нөхцөлөд ажилладаг болов гэж би ажиглав. Ер нь бол манайх байгууллага манай энэ салбар бол одоо айл өрх бүр хүн бүрт хурц үйлчлэг бүр нэгж болгонд одоо жишээ нь хороод мэрэгчлэлтнүүд
хөдөлмөр халамжийн үйлчлэгээ хариуцсан мэрэгчлэлтэнтэй. А энэ маань юу вэ нөхөр бүх нөгөө айл өрхүүдээр судалгаа хийх, тэр бүх мэдээллээ цуглуулах, тэр судалгаандаа төрлүүлээд тулгуурлаад үйл ажиллагаагаа зохион байгуулах. Халамж шаардлагатай иргэдэн тэр мэдээллийн үүш, тэр халамж дэмжлэгийг нь үзүүлэх, ажил зуушлах, тэр төсөл хөтөлбөрт хамруулах, сургалт мэдээллээр хангах гэдэг ер нь бол их ачаалл өндөртэй зохион байгуулалт их шаардсан тийм ажил хийдэг. А магадгүй тэр их ажлынхаа дундуур ч юм уу төрийн байгууллага нөгөө саяны таны өөрөө хэлдэг шиг тий тэргээс сурчлах, PR-дах тэрнээсээ илүү зөвхөн тэр зорилтод одоо жишээ нэг айлд орлоо гэхэд би энэ айлаар ороод ингэж дэжлүүлээ гэж тэр мэдээллийн сувгуудаар сурчлуул нөгөө айлын чинь нөгөө нэр хүнд энэ асуудал байдаг учраас хөв хүний нууц одоо тий санхүүгийн болон би тэр хөгжлийн мэрэгчлэлийн тэр эрүүл мэндийн шалтгаан онцлогийн тэр юм ингээд тулгуурлаад мэдээлэл тавиад ингээд сурчлаад ингээд ажил үйлчлээ сурчилж байна гэдэг тийм боломжууд нь бас хомигдмал учраас ер нь л бид нөгөө төрийн хөгжлөгийг үзүүлээд ингээд зөвхөн тэр ажиллаа хийгээд л яваддаг тийм хамт олон. Хэцүүгүй ажил гэж хаанч байхгүй. Гэлээч хичээж байгаа, хийж байгаа үйл хэргийг нь үгүйс гэж дутуу мэдээлэл буруу ойлголтоо шүүмжилж харлуусаар байгаа зарим олны хандлага олон чин сэтгэлтэй төрийн албан хаагчдын урам зүтгэлийг мохоож үе талтай. Өргөсөн тангараг, зорьсон зориг, хүний төлөө ажиллахын сайн сайхныг мэдэрсэн тулда хариуцлага үүрч зүтгэж ява төрийн албаны ажилтнууд олон байна. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих бодлогын хүрээнд 5 сая төгрөгийн санхүүгийн хөнгөлтөө зээл авсан Бат Цэцэг оюудын чиглэлээр өөрийн үйлдвэрлэлийг эхлүүлж өөрт нь олгосон боломжийг зөвхөн өөрөө хүртээ зогсохгүй өрөөлд боломж олгож зааж сургаж хамтарч бүтээж явна. За нөхөртөөгөө 2 хүүхдтэйгээ дөрвөлөө амьдардаг. Оюудын чиглэлээр ажиллаад одоо 6-7 жил болоод ажлын байргүй гэрээрээ айгүй хүндрэлтэй нөхцөлд ажилладаг байсан. Тэгээ 2021 оны хөдөлмөр халамж үйлчлэгээний төвөөс одоо зохион байгуулсан төслийн зээл нь 5 сая төгрөгийн зээл аваад тэгээ өөртөө тоног төхөөрөмж, бараа материал худалдаж аваад налайх дүүргийн одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн одоо нэг хөдөлмөр хөдөлмөрийг дэмжих сангаас одоо тогтчулж өгсөн энэ өрөөнд бойжгч төвөөс тогтчулж өгсөн энэ өрөөнд одоо түрээс төлөхгүй. Тэгээ одоо энэ тавуула нийлээд одоо зарим усуудтаа одоо багшлаад чадхгүйгийн заагаад чадхын одоо зөвлөлдөөд одоо оюудын чиглэлээр үйлдвэрлэлчлэгээ явуулж байна. Оюудын даашинз, Монгол дээл, хүүхдийн болон насан туршийн бүх төрлийн хувцас шинээр бүтээх болон хуучин хувцсны засвар үйлчлэгээ налайх дүүргийнхэн иргэдэд үзүүлж эхэлсэн нь олон нийтийн хүлээлтэд тун нийцсэн үйлчлэгээ болж байна. Түүнийг ийхүү толтуртай ажиллахад иргэд олон нийт итгэж үйлчлүүлэх үйлдвэртэй болоход хөдөлмөр халамжийн үйлчлэгээний мэрэгжилтнүүдийн зөвтгөл чухал нөлөөтэй байсан. За одоо манайх яг байгуулагдаад бол яг наадмын өмнө ашиглалтанд ороод тэгээ одоо үйлдвэрлэлчлэгээ 2 сарын дотор явж байгаа. Ерөнхийдөө бол айгүй сайн хүмүүсийн одоо иргэд үйлчлүүлээ засвар үйлчлэгээ бас авдаг. Тэгээ тэрэндээ ер нь хүмүүс айгүй сэтгэл хангалуун гарч байгаа. Баяр ёслолын үйл ажиллагаа болж байгаа болохоор үндэсний одоо цагаан сарын ажил явагдаж байгаа болохоор үндэсний дээл хувцаа ойж байна. Одоохондоо бол ачаалл ихтэй байна. Тэгээ хөдөлмөр халамж үйлчлэгээний хилтэс хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн одоо байж төвөөс одоо бидрийг бас дэмжиж байгаа нь албан газрын одоо хувцас одоо цахиалгаар олон тоогоор авах. Тэр чиглэлээр маань айгүй их сайн дэмжиж өгж байгаа. Одоо ерөнхийдөө бол 2 сарын дотороос ажлын хараар өрсө хангалт сайтай байгаа. Танд бүтээл санаа бий бол харин хөдөлмөр халамжийн үйлчлэгээний хилцтэй хандаад тавьсан шаардлага, заасан сургалт тууштай хөтөлбөрт нь бүрэн хамрагдаж Монгол орны өнцөг болон бүрд санхүүгийн дэмжлэг авч үйл хэрэгээ хэрэгжүүлж буй олон зүүн үйлдвэрлэгч өрхийн бизнесүүдийн адилаар хөгжих, дэвжих боломж бий гэдгийг дуулахад таатай байна.
хөдөлмөр халамж үйлчлэг нэгдсэн маань санхүүжилт дээр маш дэмжиж өгсөн. Зээлийн маань төслийн маань маш сайн одоо өгсөн хэмжээгээр маань өгсөн. Тэрнийхээ хэрээр одоо ихтгэлийг алдахгүй л одоо төслөө цааш нь хэрэгжүүлээ явах юмсан гэж бодож байгаа. Бид нар ч одоо тус тустай гэрдээ тэгээ дээрээс нь тоног төхөөрөмжгүй тэгээ хичнээн хөгжлийн бэрхшээлтэй ч гэсэн нөгөө хөдөлмөр эрхлэх гэхээр айгүй одоо санхүүжилтийн тусламж хамгийн чухал нь ажлын байр байсан. Тэгээ ажлын байраар хангаж өгсөн бидрэг налаах дүүргийн одоо одоо тамгын газар хүүхэд хөгжилтөв хөгжлийн бэрхшээлтэй одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг дэмжих боожих төвөөс одоо бидрэг маш сайн харж үзээд ийм ажлын байртай байгаад түрээс нь болохоор цаанаас нь хөнгөлж өгөө бид нар ямарч түрээс төлөхгүй байгаа. Тэгээ тоног төхөөрөмжөөр хангаж өгсөн байгаа. Одоо тоног төхөөрөмжгүй гэртээ одоо ямарч ажлын одоо багаж зэвсэггүй эсвэл усуудыг бол бүгдийг нь хангаж өгсөн байгаа. Тэрэндээ бас сэтгэл маш их хангалуун байгаа. Ингээ сургалтанд сууж исэн тэр нэг урд нь ажил хийж үзээгүй хөдөлмөрийн ямар чигээрэмжгүй байсан залуу нэг офис нэг харуул хамгаалалтаар ч юм уу эсвэл болвол ахтайхан ажиллаа хийгээ явж байхыг харах нь түрүү сайхан биз. Эсвэл болвол хүснээ ирэх юм бичиг авдаг байсан айл одоо би болио өөрөө ажил орлоготой олчлоо дараагийн өндөө боломж олохыгээ явж байх бас сайхан байна. Тэр бол хамгийн сайхан мэдрэмж одоо бидний тэндээс одоо нэг урам зориг авдаг байнгын шүмжилттэй ч юм уу ингээ хөндлөнгөөс буруу зүрх ойлголтын зүрхтэй тэр болгоно тайлбарлаж хэлж шаардлага байхгүй жишээ нь тэгж явахч цаг завгүй хүмүүсд мань нэг баярлалаа би тэгсэн шүү би ингээд одоо яг таны хэлсэн шиг хүнсний эрхийн бичгийн үйлчлэгээсээ би гарья ийм өрөлд бүрхийн орлогоо нэмэгдүүлсэн манай хүн ийм ажилтаа болсон баярлалаа гэд хэлэх тэр бол одоо хамгийн ад жаргалтай одоо ээж хүн шиг л одоо хүүхэд нь сайн явуул нөгөө ээж баяртай байдаг гэдэг шиг тэгээд тэдрийгээ сайн явах, ажилтаа явах, нөгөө ажлын байран дээр доктор сүрчтэй ажиллаад ир зэрмэр нь харахад одоо жинхэнэ одоо кайф аваад харин тий. Тэгэхээр иргэд олон нийт би ч гэсэн анх юм тухай ямар ч ойлголтгүй байсан. Ер нь бол яагаад энэ хариуцлагагүй өөрийнхөө урдах амьдралыг өөрийнхөө хувьцаа эзэн болохгүй авч явж чадахгүй байгаа хүмүүсийг татвар төлөгчдийн мөнгөөр улсын төсвөөр ингэж одоо харж хандах ёстой юм болоо. Эн чинь чадахгүй чадахгүй тэгээд чаддаг чадаад ингээд амьдрах нь амьдралын хувь шүдэг гэж бид нар боддог байлаа л да. Гэтэл төр засагтай уус үндэстэн гэдэг бол одоо нэг нэгэ орхиж үлдээж хайж болдоггүй хамтдаа л урагшлах шаардлагатай. Тэгээд тэр мөнгийг зарцуулж байгаа бол түүний ашгийг мөнгөн хэлбрээр буцааж ордноо хүлээнэ гэдэг бол яг танаас салбарт болов утгагүй. Танаас салбарт зарцуулсан тэр мөнгөний үр дүн болов энд нэг ажилтаа орлоготой болчихсан айл өрх. Энд нэг амьдралынхаа маргаашийг олоод харчихсан залуу. Энэ хүмүүс эргээд хөлөө алдахгүй төвшөнд хүрчлээдээ гэж бодох нь энэ улсын өөрийнх нь ашиг. Амжилгаагаа аваад явдаг иргэн болов энэ улсын том баталгаа. Тэгэхээр ийм ашиг, ийм үр дүнгийн араас төрийн үйл ажиллагаа, төрийн бодлого ялангуяа энэ халамжийн үйлчлэгээний төвийнхэн хөдөлмөр эрхлэлтийг дэмжиж ажиллаж байгаа төр албан хаагчдын зорилго байгаа гэдгийг иргэд олон нийт та бүхнийг бас ойлгоосоо гэж хүсэж байна. Өнөөдөр бидэнтэй ярилцсан, бидэнд мэдээлэл өгсөн налайх дүүргийн хөдөлмөр халамжийн үйлчлэгээний хилцсэн дарга их төгс танд туу их баярлалаа. Би төгсгөлд нь танаар юу яриулахыг хүсэж байна гэхээр төрийн албан хаагчийн ёс зүй, ур чадвар, харилцан хандлагын асуудлыг та нэг бас бидэнд хэлж өгөөч. Та энэ хамт олондоо ямар шаардлага тавьдгүү? Үүсвэлхээр ирсэн иргэдэд тэр албаа хаагч ялангуяа халамжийн мэрэгжилтэн хөдөлмөрлөлтийн дэмжих мэрэгжлээр яаж хайцж хандаж тэр хүмүүстэй ажиллахыг зөвлөдгөө? Ер нь бол бүх иргэнтэй орж ирж байгаа настай хүнч бай, энгийн ажил хайж байгаа залууч бай, зүгээр үйлчлэгийн мэдээлэл авах гэдэг явж байгаа лавлага авах гэж юм орж ирж байгаа иргэн нас хүс харгалзгүй эрх тэгш үлчил. Тэр хүнд бүрэн мэдээллийн үг. Зүгээр ийм ийм журамд ийм ийм байгаа гэж тайлбарлахаас илүү тэр хүнийг ойлголно. Ойлголт нь зөв байвал бидний үйлчлэгээ тэр чанар стандарт тэр ёс зүй хэмжээнд алдагдахгүй. Тийм учраас тэр хүнд мэдээллийг өг. Ер нь бол манайх орж ирсэн хүн болгонд нэг л юмад ингээд давтаж хэлсээр хагаад бүр одоо бараг
чээжилсэн тэр хүнийг ойлгохтол дахин ярина. Магадгүй тэр хүмүүс чинь бухимдалтай, баяртай, гонигтай ч байна, ууртай, бухимдалтай ч байна. Тэгсэн ч гэсэн зөвхөн тэр нэг эрх тэгш тэр үйлчлэгээний стандарт гэдэг юм байраад яг тэр үйлчлэгээ үзүүлэх ёстой тэр ёс зүгээ чанд баримтлаад тэр үйлчлэгээ мэдээлэлээ үзүүл гэдэг л гол зорилго. Тэр шаардлагыг би хамт олондоо тавьдаг. Манайд ч гэсэн ер нь гомдол санал бол их баг гардаг. Ер нь их олон иргэдэд үйлчлэгээ ч гэсэн харьцангуй гомдол санал баг гардаг гэж таарах. Тэгээ танай хамт олон өндөр амжилттай хүсээ хуулийн хүрээнд олгогдсон одоо эрх мэдлийнхээ хүрээнд төрийн үйлчлэгээ сэтгэл гарган үзүүлж байгаа та бүхэнд бололтой талархаж байна. Алах дүүргийн хөдлөмөр халамжийн үйлчлэгээ түгээр үйлсүүлж байгаа иргэдийн сэтгэл ханамж зүргэлж өндөрт байх болтгой. Тэгээ ажилтаа орлоготой эрүүл саруул Монгол хүмүүсийг бий болгохын тулд ажиллаж байгаа та бүдэн ажилтнаар амжилт хүсье.